Интэл яг маань үзээд тест. Эндээс л илүү юм болоо тийм. Манай баяраа юм болоо. Манай баяраа амар сайн байгаа. Тэгээд баярыг бол зууцсан юм шүү дээ. За, ийхүү манай Hot Talk 3 дахь хүрээлэлийн 2 дугаар ийхүү эхлэхэд бэлэн болсон байна. За, тэгээд 2 дугаарын зочноор UB Comedy Club-ийн гишүүн клуб гэж яах юм. Клубын гишүүн Тэмүүлэн байна. Оролцоор хүрэлцэн ирсэн байна. за баярлалаа урьж байна. Тийм. За, шууд ихний хэлжинлэхэд бол энэ удаагийн дугаараас амар онцлог. Бараг өмнө нь бол ийм хоёр өндөр хүн ингэж Hot Talk-т бол орж исэн түүх бол би бол байхгүй гэж бол бодож байна. Тий. Бид хоёр бол яг рекордын одоогор бол тогтоочоо тий. Энэс цааш одоо Тэмүүлэнгээс өндөр хүн орж магадгүй. Надаас өндөр хүн хөтлөнч гэж тань их байхгүй байна. За их эхэлцгээе. Тэгээд хамаагүй нээлттэй ярилцсан. Тэгээд хоёлаа гоё ер нь ойрын үед юу болж байна те. Ажил амьдрал тийм их үзүүл карьер зүс нь одоо яг онцгой зүс юу тохиолж ин гэх мэтлээ ер нь бол нээлттэй. Одоо би хэлээд дээ нэг жижүүрийн яриа гэдэг. Нэг тиймэрхүү юмар л эхлээд цаашдаа болохоор манай 2 дахь хэсэг нь болохоор халамцуу хэсэг гэдэг. Халамцуу хэсэг. Энэ арх байгаа шүү. Өгөө. Босгээд арх өгсөн. 2 дахь хэсэг нь болохоор халуухан хэсэг гэдэг байгаа. Тэгээ халуухан хэсэг дээр нь болохоор хоёлаа арай илүү асуултуудад маань ингээд жоохон хүч төрж орж ирнэ. За. Иймэрхүү одоо зохион байгуулалт бүтцтэй бол явдаг. Одоо миний шоу байгаа. Тэгээ би бол одоо өөрийн нэрээр бол өмчлөөд авцаа. Өмнө нь бол 2 си즌 бол явцаа. Одоо энэ болохоор ингээд 3 дахьаас арай өөр явна. Яванда форматын дүүр өөрчлөн зэв. 2 дахь хэсэг мэсгий сүүлж мэлэл явчихна. За тэгээ манай пицца хат юм байна. Амтд пиццанууд бүтээгдэхүүнүүд бол ирсэн байна. Ер нь пиццанд хэр дуртай байна? Пиццанд дуртай. Пицца дуртай. Пицца дуртай. Пицца идэх бол дуртай тий. Дойрууд айгу идэх байгаа даа. Хотогоо бол ер нь бол тийм хотоод өвдөд гэхдээ ер нь гайг болсон. Тэг өнөөдөр бол идээл гэсэн зорилготой ирлээ. Өглөөнийхөө цаг уугаагүй. Зөв тэгвэл хоёлаа тэгвэл яадаггүй халуун дээр нь пицца надаас идээ. Энэ бол миний хамгийн дуртай төрөл идэв юм да. Одоо тортон десерт гээд арай илүү чихэрлэг амттай. Тийм байдаг болохоор таалагдтыг. За тэгэд пиццаны хувьд бол тэгвэл бас адилхан идүүл идчихдээ юм байна тий. Пицца гэхдээ ер нь бол надад бас аюу таалагдтыг юм аа. Амтны хувьд бол арай илүү юу гэх юм бэ? Тийм нарийн амттай гэх юм уу? Би бол тэгж л боддتي. Одоо амтлаад үзвэл олон төрлийн амт ингээд амтагддаг. Тэгээд идэхэд аяа зөөлхөн. Одоо яг тэр хоолны тохон төрлүүдээс бодвол тийм гэж бол боддتي. Гай стага бодсон юм. Шүү. Мань ясаагүй бас айгуу гоё сайхан. За тэгвэл одоо ингээд комедиан хүмүүс шүү дээ. Одоо манай Монгол улс бол одоо ингээд хэдийний энэ stand up comedy гэдэг зүйл чинь ингээд ичнээн танил болоо гараад ирсэн. Одоо бас амжилттай явж байгаа салбаруудын нэг те. Би бол бас энийг бол урлагийн нэг томоохон салбар гэж бол харждаг, үздэг. Тэгээд бас үзэх дуртай. Өөрөө бас ойр ойрхон үзэх бол дуртай. Гэтэ яг очиж үздэг үү гэвэл үгүй. Ер нь бол гэтээ ингээд нэг үздэг дуртай гэх юм уу. Тийм байдаг. Тэгээд маш олон төрлийн одоо комедианууд одоо Монгол улсын хэмжээнд бол байна те. Өөр өөрсдийн гэсэн онцлогтой, өөр өөрсдийн гэсэн даваа талтай, ярианы хэм маягтай. За Тэмүүлэн маань ер нь бол яг одоо тэр бүх комедианууд дундаа өөрийгөө ер нь хэр сайн чадварлаг комедиан гэж боддог. Чи зүр яг гоё яг үнэн сэтгэлээсээ те. Би бол яг үндэ бас өөрийгөө бас нэг өөрхөн дээгүүр орчичдаг юм а гэж бас бодд юм а те. За яг өөрийгөө үнэлэх талаас уу. Яг би бол хийгээд одоо нэг 5 жил мэл болж байна уу? 5 жил хавцаа болж байна. 19 оноос хэр 6 дахь жил рүү орж байгаа юм. Тэгээд яг айгүй хугацаа ер нь бол надад шаарддаг л та. Би ер нь нөгөө нэг юмыг ер нь жоохон айгүй судал одоо нэг айгүй хурдан сурчдаг хүмүүс байдаг шүү дээ. Би бол айгүй удаан сурдаг хүн гэж өөрийгөө сүүлийн үед ер нь бол бодоод байгаа. Тэгээд яг 5 жилийн хугацаанд бол 2 жил мэлэн гадагшаа явсан байсан болохоор ер нь яг нэг хийсэн гэх юм бол одоо нэг 3 жил хавцаа байгаа юм. Тэгэл анх ер нь бол stand up-ын клубд ороод би тэгэл клубд ажилладаг байж байгаа л тэгэл ерөөсөө дандаа бүх багаас нь ингээд арай алхнаас нь ажиллах гэсэн. Арай алхнаас нь ажиллаж байсан. Тэгэл ер нь бол алхаа болгоно маань одоо ер нь жоохон яг бүгдийг сурж таарч байгаа гэх юм уу. Ямар ч тийм одоо авиас энэ төрөйгээд их юм ер нь бол байгаагүй гэж бол өөрийгөө боддог үү тийм. Тэгээ ер нь бол бүгдийг багаас нь сурсан. Тэгээ ганц байсан юм ер нь бол итгэл үнэмшил тэгэл
хийж чадах юм байна л гэж бодож ирсэн. Тэгээд ер нь бол үнэлэхдээ яг уу би бол яг бусдтайгаа харьцуулахаас илүү айгүй чанартай юм л гаргая гэж боддоо шүү дээ. Тэгээд арай илүү одоо судалгаа байд юм уу, илүү цаг орсон, илүү инээдтэй, тэгээд илүү одоо артаа хэлэх гээд байгаа санаатай ч юм уу те. Тэгвэл бас дан нэг юм зүгээр нэг юм юуны талаар яриад яг болно л доо. Гэтэ би бол хувьдаа ер нь бол аль болох тийм чанартай юм гаргахыг хүсдэг комеди гэх юм уу. Тэгэл ер нь бол нэг бичлэгэн дээр одоо жоох удаад байдаг тал жоохон байгаа. За тэгвэл өөрийгөө бол мэдээ чанартай юм хийдэг. Тэгээд тэн дээрээ бас маш сайн ажилтдаг комедиан гэж бол хэлж байгаа юм байна. Тэн дээр бас ер нь санал нийлж гэнэ үү? Тэмүүлэнгийн бичлэгүүд бол хандлтын хувьд ч гэсэн те миний бодлоор бол бас айгүй сайн явдаг. Тэгээд бас тодорхой хэмжээнд бас өөрийн гэсэн одоо өөрийгөө илтгэсэн тийм одоо хэдийнэ нэрд гарсан одоо бичлэгүүдтэй тийм комедиан байгаад байгаа. Тэгээд бас манай үеийн төлөөлөл гэхээр ингээд баярлалаа. Тийм байна. За тэгвэл мэдээж бас яг ингээд хүүхэд байхасаа чи ингээд би том болоод ингээд комедиан болно гэж бол боддгүйсэн баг. Тэгэд яг өөрийнхөө мөрөөдөл ирээдүйн мэргэжлийг яг бодох тэр үедээ чи яг чиний яг мөрөөдлийн мэргэжилтэй яг мөрөөдөл чи юу байсан бэ? Яг уу би нөгөө комеди хийж эхлэхээс өмнө нөгөө сакс тоглолдог байсан байхгүй юу. Тэгээд би чинь баг нөгөө хүүхэд насаа ер нь бүгдэнд нь за 4-5 жил шахав сакс тоглож өнгөрөөсөн. Тэгээд болоогүй. Тэгээд яг юу гэж хэлмээр юм те. Мөрөөдөл маань ер нь бол NBA-д орох гэж ер нь бодож ирсэн. Би өөрөө ч тэрийг сайн мэдэхгүй л байсан л та яг зүгээр сакс тоглож байгаа болохоор л ер нь NBA-д л орох юм байна л та. Хамгийн гоё. Тэгээд болоогүй ер нь нөгөө нэг 4 жил тоглоод би ер нь мөн чанарын жоохон ойлгохгүйсэн юм аа. Та одоо жишээ нь ингээд юм хийхээр ингээд нэг юм одоо үнэхээр дуртай бол ингээд жоохон нэг юм ойлгож эхэлдэг штэ. За нэг ийм юм байна да, тийм юм байна да. Энийг ингэж ивэл ингэж болдог юм байна гэд. Тэгээ би болохоор зүгээр нэг өндөр болохоор ер нь бол сакс тоглох хэрэгтэй юм байна гэж бодож чам ч гэсэн тийм болж ирсэн. Тийм штэ. Би ч бас сүүлд яг ингээл төгсгөөд ирж байхдаа ингээд жоохон өндөр болоод ирэнгүүт. Би аль нэг спортоор ингээд заавал хичээлэх хэрэгтэй юм байна гээл. Тэг хүмүүс хүртэл асуудаг шүү дээ. Чи зөөр хүртэл яриас таа ингээд. Чи сакс тоглодог уу, ингэдэг үү, тэгдэг үү гэл. Тийм юм бас их тохиолдолт юм аа. Тэн дээр бол ялч санал дэйлэн. Харин тий. Тэгээд ер нь бол шахалтаар тэгж тоглож байсан. Тэгээд чи өндөр юм чин тоглооч маглаач. Би жоохон хөвгт болохоор мэдхгүй тэгэл за ер нь тоглох хэрэгтэй юм. Тэгээд ер нь бол яг надад бас айгу дуртай байсан л да. Би нөгөө би айгу сайн хөгжүүлэх тийм завшаа гарч ирсэн болохоор. Тэгээд ер нь бол жоохон сайн талууд амар их байгаа. Гэхдээ би яг сайн нэг тийм учрыг ойлгож ер нь тэгж тоглож чадаагүй гэх юм уу. Тэгээ за болио да гэж удаад оюутан болоод болчихсон. Тэгвэл мөрөөдөл бол ер нь л тоо юм мөрөөдөл бол ягсан бүхэн тамирч болох гэсэн юм шүү дээ. Тэгж л бодож байсан. Би хүүхэд байхад чинь их ялга мэддэггүй шүү дээ яг. Би бол ерөөсөө мэдэхгүйс яг юу болох хэвээр яах хэвээр сайн хэлж мэдэхгүй лээс. Юу л та хүүхэд байхад бол уус амар их нөгөө нэг одоо мэрэгч сонголтын дээр ч юм уу тийм их үзүүстэр ингээд амар бурууддаг байсан шүү дээ бид нар. Би ингээд тийм спортын тамирчин болно. Чи наадахаараа хоолоо олждоггүй бойл энэ тэр юм яг л. Тэгээ би ч тэгэл за заавал нэг мөнгө их олдог л ажил хийх хэрэгтэй байна гэж бодоол. Тийм бодолтой явсан тэгэл хизээ өршлөгцсөн юм бол. Энэ бол мэдгүй л юм. Тэгээ энийг сонсоод хүүхэд нөгөө би тэгэж бодох уу гэж аягүй хахад тэ нөгөө хийж байгаа маа болчих хэрэгтэй юм байна гэж бас бодчихоо гэж бодоод байт юм л та. Нөгөө тий чаддгүй юм байгаа. Тэгээд олон юм хийж үзчихэж л сонгох багтаа. Үнэхээр бас тийм үнэхээр яг хоббитэй өөрөө амар тоолох дуртай сонирхолтой байл тэр хүн тэгээ зогсох ёсгүй байхгүй. Таасаа өөрчлөлөө явах хэрэгтэй. Тэгээ бит хоёрын хувьд бол яг спортын хувьд бол яг тийм бол байгаагүй. Яг тий яг жоохон ингээд нэг потенциал нь байгаа мөртлөө ингээд өөртөө сонирхол нь бол яг биш байсан байгаа. Тэгээ хүн болгон бас юм байх албагүй. Тийм ээ. За дахиад комеди тал дээр зөө ингээд мэдээж одоо клуб чи ингээд ах нас ч бол байгаа шүү дээ. Ингээд чам тосч зэмлээл ингээд тусаж дэмжээл заавар зөвлөгөө өгөөл те. За яг тэр чам зөвлөгөө өгчээсэн хүмүүс дундаас хамгийн тийм муу бүтггүй зөвлөгөө өгчээсэн. Тийм кейс байна уу? Манай Санти ахын ингэ зөвлөгөө байдаг. Ингээ сандраад байна гэд би хэлсэн. Тайснаар хахаа жоохон сандраад байна. Яавал зүгээр юу гэдгийгсэн чинь 0 ороод нусаа нэгээд би засах байл би засаад нүрээ усаар угаад
тэгээд тайсан дээр гарвал сандардгүй. Ягаад тэгэхээр хүний биед байгаа шингэнийг гаргачих юм бол сандрал байхгүй болчдгийг гэж хэлжсэн. Тэгээд туршиж үзсэн нэг ялгаа байхгүй л хэлээ тэр нь бол. Тэгээд тайсан дарах юм нүүр мөр угаагаачгаар чинь айгу таталтаад нэг айгу сонио тийм зөвлөгөө өгчээсэн. Өөр чинь ямар ч зөвлөгөө ямар утга айгу сонио зөвлөгөөс би одоо хүртэл яг сайн ойлгоогүй яг чамаар зүгээр нэг ямар нэгэн тийм habit болох гэж хэлсэн юм болов. Өөрөө ах болохоор өөрөө тэгдэж явахгүй тайсан дарах юм сандраадах юм бол 0 ороод нүрээ угаагаад нусаа нэгээд хамаг шиг нэ гараад тэгээд тайс руу гардаг байгаа байхгүй. Тэгээд надад тэрийг санал болгосон болохгүй юм лээ. За чи тэгвэл яг сандалтаа яг яаж нүүр тулдээ яг ямар хуу зүйл гэж сандарлаас гарах вэ? Би одоо хүртэл ер нь бол амар сандардаг хэвээрээ. Ер нь мэрсэр ажиглагддээ шүү гэхдээ. Тий. Нэг жоохон ингээд хэцүү ингээд нэг юм төгдрэж байгаа юм шиг тий. Яг хил дээр нь бол ярьж байгаа зүйл дээр бол жоохон ажиглагддаг байсан. Тэгээ сүүлийн үед би ч анх тэр нөгөө дайралцсан үсэж явах тэгж анзаарлаа яла. Тийм баха. Тэр ч бас том тайз шүү дээ тий. Дайралцсан тийм том тайзнаар л аягүй сандарна. Тэгэл ер нь бол тайз нарах юм би нэг жоохон хальт медитейт хийдэг гэх юм уу? Нөгөө өөр дээр авч байгаа айгүй их нөгөө дарамтаа шууд ингээд аль болох байхгүй болох гэж хичээдэг. Тэртээ тэргүүл угаасаа амар олон хүмүүсийн өмнө гарахлаар амар их дарамт орж ирдэг. Тэгэл аль болох л ингээд өөрөөсөө холдуулахын тулд хойно ингээд суугаал аль болох бяцлах гэж хичээдэг. Нэг 10 секунд. Одоо сүүлдээ хийсээр байгаад айгүй сурцсан л хэлээ. За нэг тальт бодоол тэгэл заа айгүй юм шиг гэж бодлоо тэгэл. Тэгээ бид хоёрын ярилцлага ерөнхийдөө нэг 3 газар гоо нэг та хариулахгүй ч гэж болно гэдэг шиг. Тийм мөнгө аястай болоод яваад байна шүү яхав. Эхлээд яхав би нөгөө нэг зочныхоо ингээд тэ яг энэ мэрэгчил одоо яг хийж байгаа ажил тэ зүйлсийн талаараас өөр нөгөө яриулъя гэж бол бодлоо. Тэгээд гэхдээ бас дуусах байхад асуух асуултууд болж байгаа зүлөө зөө. Одоо ингээд хүнд нэг юм bucket list гэж байдаг шүү дээ. За одоо миний мөрөөдөл бол цаашдаа ингээд хийх зүйлсүүдийн хүслийн жигсаалт гэдэг нэгдүгээрт нь тийм хоёрдугаарт нь тийм ингээд тийм гэдэг. За чиний яг одоо team list одоо чамд байгааг очих эсвэл байдаг гэж болно шүү дээ. За төсөөлч өгцөө. За яг тэр листийн чи ингээд хамгийн их хүсэж байгаа зүйл чи юу вэ? Бүр ингээд чагт нэг тавих. За юу юм болоо? Жохон бодох хэрэгтэй юм тийм чинь би ерөөсөө гэж bucket list чи ямар юм бидг лээ. Юу? Энэ жил би нөгөө special хийж бодож байгаа. За. Тийм гэхдээ одоо бол миний материал зэтрэл ер нь нэг бэлэн биш байгаа л та. Гэхдээ ер нь бол энэ жилдээ багтаагаад хийх гэсэн айгүй том зорилго байгаа. Спешиал чадахгүй л ядаж headline show ч юм уу. Нэг 40 минутын тайзан дээр тайзны joke бэлтий гэж бодож байгаа. Тэр бол хамгийн том зорилго маань байна. Тэрнээс том юм байхгүй. Тэрнээс том яг энэ жил дараагийнх нь гэх юм бол тэг үгтэй. Эсвэл яг энэ лист чинь нөгөө нэг хүн нөгөө нэг өөрийнхөө одоо адреналиныг ялгаруулдаг те. Одоо би ингэж эндээс тэгж шүхртэй өсрмээр энэ ч гэдэг ч юм уу. Тийм төрөл, тийм талтай. Чинийх юу вэ? Би яг асуусан асуултанд өөрөө яг орогч дээ. Эхний дугаар дээр бүр орогдоо алгасан шүү дээ. За миний хувьд би ингээд нэг юм онгоцонд нэг тийм дейт хийж үзэх хэлсэн чинь та. За. Детальчилж тайлбарлал яа гэсэн үг? Ямар нэгэн байдлаар ингээд нэг юм хувийн онгоцтой ч юм уу те. Нэг тийм дейт. Хэдэн охинтой чи те. Одоо нэг л охинтой л байна шүү дээ. Ер нь бол нэг тийм эсвэл бүр яг юм амар адреналин ялгаруулах юм хэмээр байгаа хгүй. Би яг ингээд зүгээр яг жигнэсээ шүртэ бууж бол үзмээ санагддаг гэдэг. Хүн яг цагаат талаар бас яг тийм ч бас нэлийн зөрөг шаарддаг юм шиг байгаамаа. Би бас яг цагаат талаар чадахгүй хоо боли боци боли гэл янз бүрийн болчул яан те зүрх судасны өвчтэй хүмүүс идэв ш. Тэрийг мэдэхгүй байж байлаа. Тийм шүү. За bucket list-ийн хувьд бол тэгвэл тийм юм байна. За тэгвэл миний хувьд бол би асуултаас өмнө өөр төр ярьчих заяа. За миний хувьд бол би ингээ багада сонин содон зүйлэхээр би юм харийнханд амар итгэдэг байсан хгүй. Одоо кино их үздэг бизнес болоод ч юм уу те. Одоо бидний яг тэр хүүхэд баг нас үед ч одоо тийм харийнхны тухай кино ч юм уу тийм кино амар их гардаг байсан шүү дээ. Тэгээ гол нь би тэр бүх зүйлийг үнэлцээ гэж бодоод тэгээд харийнханд амар итгэдэг гэсэн. Тэгээ энэ болохоор миний ингээд нэг сонин содын юмд амар итгэдэг байсан зүйл. Чиний хувьд яг энэтэй одоо дүүцгүүч ч юм уу те ийм ачиргалтай тийм сонин содон зүйл хүүхэд байхдаа тийм итгэдэг тийм итгээд зүйл байсан уу?
Одоо янз янзын кейс шүү дээ. Хүүхдүүд одоо жишээ нь ингээд нөө зарим гэр бүл ингээд мэдээ санта бол байдаг гэд хүүхдүүдтэй итгүүлсэн байдаг ч юм уу тий. Өвлийн өвгөө аав нь ингээд ирдэг гэж ихнээсээ ингээд хүлээгээд байдаг ч юм уу. Зөв. За минийх чинь би тийм Хүн болгонд байдаг. За өвлийн өвгөө аавд бол угаасаа л итгэдэг байсан тийм ээ. Тэгсэн чи манай өөрөө байсан мөлий тийм ээ. Манай аав гэж. Аавыгаас арайж танихгүй гэж байхгүй шүү. Бас танихгүй болтлоо яасан үе байна бэ? Тэгж амар хуурж мөрсөн. Тий бас судлаана. Гоё бас уран цэцэг хөрхөө өвнөд мөгнөд бэлтцсэн бас хүүхдийн шампанс гэж жоохон хэтрүүлсэн. Тий. Намайг харагд. Би нэг юм төсөөлийн юм найзтай байсан юм уу? Яа тийш Нэг тийм хүүхэлтэй байдэн штэ. Нэг юм төсөөлийн найзуудын нэг юм юу болдог. Тэгээ ямар нэртэй лээ. Тэгээд би тийм төсөөлийн юм жижиг найзтайс. Тэгээ нүдэндээ ингэж хардаг юм уу? Жохон солиотой юм шиг сонсогдчихэж магадгүй. Гэхдээ тий байдаг байсан. Нэрийг нь санахгүй нэг юм жижигхэн ингээд надтай ярилцдаг. Би нөгөө багада ер нь жохон ганцаараа айгүй ер нь жохон ганцаараа шахуу их байдаг байсан болохоор өдрийн цагаар магаар. Тэгээ тийм найзтай гэж үзчихсэн. Тий. Наач нас ер нь бол байдیں۔ Над дээр ч гэсэн тохиолдчихсон. Нөгөө нэг гол шалтгаан нь юу гэхээр яг тэр нөгөө тоглож байгаа тий нөгөө тоглох хөстэй, хөгжүүлэх хөстэй тэр бүх нөгөө нэг хүүхэд одоо тэр нөгөө өчүүд нь нөгөө хуваалцах хөнгөө гэх юм уу? Хам тоглох хүн байхгүй ч гэдэг юм. Манай дүүч нас надаас нэг 6-7 жилээр сүүлд гарсан байхгүй. Тэгэхээр чи би чи одоо тэр нөгөө нэг яг ийд ингээл тоглох хөстэй, өмөлөх хөстэй тэр үед тэр ингээд нөгөө гэртээ ганцаараа яждаг хүн чинь тэгээд бас яг адилхан тийм төсөөллийн найзтай. Тэгэл нөгөөдөнтэй ингээл юм яриад тоглоал гээл. Янз бүрийн юм яриад өдөржингөө нөгөө нэг өөрийгөө ингээд зугаацуулцдаг. Тийм юмуд болц байс. Чи бас тэгвэл адилхан байсан юм тий. Тийм би ч бас маа дүүс намайг 5 явах төрлөө 6 явахчлаа. Тэр хүртлээ ингээл. Тэрнээс хойш бас жоохон байлаа. Тэрнээс хойш бол жоохон эвгүй юм да. Том болох гэж агай бодож байгаа юм чи тэгээд 2-3 жил нь л дүүмгээ хараад дүүн ер нь том болж ижил. Дүүнэр ер нь гайгүй том болж юм ойлгодог болж ирж ижил. Тэрнээс ер нь гарах бах тий. За энэхүү манай нэвтрүүлгийн манай гэж одоо ярихаас илүү би ч одоо миний гэж ярина. Миний нэвтрүүлгийн 3 дахь урлагийн 2 дахь дугаарыг эхний хэсэг буюу одоо ерөнхийдөө ойр зургийн тий одоо яг хийж байгаа зүйл ажил мэргэжлийн холбоотой хүүхд насныхын дурсамж гэх мэтлэн ойр зургийн асуултуудыг бол ярилцлаа бит хоёр. Тэгээд одоо хамгийн халуухан түрүү нэг ам алдаа бороо хэлсэн. Хамгийн халуухан хэсэг рүүгээ орох болно. Тэгээд энэ хэсэг рүү орохоос өмнө за бит хоёроо пиццадаас бас идлээ. Тэгээд та бүхэн бас яг өөрсдийнхөө одоо идэхийг хүссэн дуртай пиццагаа Pizza Hut-ийн вебсайтаас та захиалж урд шуурхай түрүүн хүлээж авах боломжтой байгаа шүү гэдгийг бас дуулахад таатай байна. За одоо шууд халуухан хэсэг рүүгээ хоёлаа орцгондоо. За тэгье. Хэсэг хугацаанд завсарлт юм аа манайх нэг завсарлчаа тийм. Эргээ шууд орё зөө. За. Окей. За энэхүү Hot Talk Season 3 эпизод 2-ын одоо хамгийн ноцтой би ер нь энэ болон удахгүй бас гоё сонирхолтой өргөжүүлнэ гэж боддیں۔ Халуухан хэсэг. За. Боломжлолт нэр нь халуухан хэсэг зөө. За. Тэгээ ер нь бол халуухан гэж чанд яг юу төсөлгөж байна. Айгуу нэг тийм эвгүй асуултууд юм байна. Төлж мүлээ тий. Тийм юм. За. Асуун даа. За. Хариулна да. За яг хариулт. Би ч ер нь хариулт авах гэж яг шийдсэн ба да. Миний зорилго бол ерөөсөө яг л хариулт авах. За. Эхний асуулт зөө. За ерөнхийдөө хайр дурлалын асуудал дээр буюу одоо эмэгтэй хүн дээр чи яг одоо эсрэг хүснийхээ эмэгтэй хүний одоо хамгийн түрүүнд одоо яг эхэлж юуг нь хардаг вэ? Хамгийн түрүүнд харагдаж байгаагаар нь үгүй чи зүгээр эхэлж харчаад тий угаасаа нөгөө бас харна шүү дээ тийм ээ. Тэгчээд ер нь бол жоохон ярилцаж үзэх гэж үздэг. Тий ер нь дотоод ямар хүн байна гэдгийг илүү мэдхийг хүсдэг юм. Тийм шүү дээ. Эхлээд мэдээ царай харна шүү дээ. Тийм шүү дээ. Тий эхлээд бол царайг нь бол ялчгүй харна. Санал нийлнэ шүү дээ. Тий тэгвэл санал нийлнэ шүү дээ. Тэгээ шүү дээ. Шууд блайнд яваа. Тийм шүү дээ. Яа би нэг бариад байгаа юм гэж ойлгоод байсан юм. Тийм байсан юм аа. Санал нийлж байгаа юм байна. Яг зарим хүмүүс хэлэхтэй болохоор янз янзаар яриад байдаг байхгүй юу? Юу царай ах үдээ чууд эхлээд мэдээж ярилцж үзчихэж болно шүү дээ. Тэгээ нүдэн анаад очилтоо нэг юм тийм.
хүмүүс царай хардаг байхгүй хүн төрөлж угаасаа хар эрдэнэ зөөс ялангуяа тийм байгалийн үзэсгэлэн тийм одоо үзэсгэлэнтэй зүйлүүд чинь мэдээж угаасаа харах хэрэгтэй. Ялангуяа тийм гоё сайхан зүйл харах ч угаасаа хүнд бол гоё зүйл өстэй. Тийм шүү дээ. Сэтгэл төрүүлэх хамгийн ихний зүйл өстэй. Тийм шүү дээ. Чи царай харт юм ш тийм өстэй. Мэдээж хамгийн түрүүнд харагдаж байгааг нь л харж байна тийм. Араас нь ярилцж үзээд тэгээд бас ярилцуулжаад бас жоохон ингээд нийцэхгүй болж штэ. Болчих юм штэ. Царай хараад яваад байхгүй штэ. Тийм штэ. Явах юм уу? Явахгүй штэ. Явахгүй штэ. Штэ. За, окей, тэгвэл адилхан бодолтой юм. За. Love language гэж юм байдаг штэ тэ. Одоо ингээд би юм хүрх дуртай гэдэг ч юм уу те. Эсвэл би ингээд нөгөө хүний ингээд амар ноолох дуртай гэдэг ч юм уу. Нэг тийм юм байгаад байгаа. Одоо чиний хувьд бол яг love language чи яг юу вэ? Зарим нь ингээд зүгээр орч идэг хүмүүс байдаг шүү дээ. Зүгээр. Хамт байхад гоё юм аа гэдэл. Минийх болоо тэг юу юм болоо? Тэг жоо кино үзэх юм болоо. Миний сайлж мэдэхгүй лээ. Тэр чинь love language биш шүү дээ, тэ. Хараач тэ. Наас зүгээр нөө хамт авах тухтай гэдэг шиг юм болчих жоох. Зүгээр юм орч идэг хүмүүс шиг юм. Тийм тийм. Ер нь тийм нөө нэг одоо хөдөлцдөг ч юм уу те. Эсвэл ингээд тийм физикал яг тийм юмуд бол нэг тийм юу биш үү жий. Одоо биш үү? Нэг туртай биш. Тэр нэг амар тийж тэрэлдэж мөрөлдөөд ингээд хурж ялуураад байх юм бол сонирхолтой юм шүү дээ. Тий. Тэгээ юунд туртай? За юу юм болоо? Яг юун чамайг ингээд амар гоё асчралтай болоод байна. Энэ царайг битий гаргаж ил та нөгөө нэг санаж байна. Бичлэг орцсон. Хажууд яг ээж загнаас дээш харцсан гэж байна. Тэний хөвчийг юм бодоод байх юм гээгүй чи. За. Юу вэ? Нэг юм байж л байгаа. За юу юм болоо? Чамаг чамд ингээ амар гоё хайрыг чи ингээд хүргдэг те. Хаалын идэх юм болоо. Юу нэ яг хоо мэдхгүй байна. Манай систем хэлж мэдхгүй байна. Нэг тиймэрхүү юм. Энгийн зүйл дээр л байдаг юм. Энгийн зүйл би тэгвэл тэгэж ойл. Тэгж л тодорхойлох юм байна. Чиний хоол яг хамт байхдаа ингээ гоё байдаг ч юм уу. Ингээ хоол ундыг идэж явахдаа хайрч үрд юм ээ те. Аха. Тийм л юм байна л та. За яг хөтэ энийг бол ойлгож болно үзэгчтэй. Ер нь бол хүн хүний яг ийм хайрын хэлэмж угаасаа өөр өгдөг. Тэгээд ер нь дийлэнх нь бол ингээд одоо хүрх дуртай гэдэг ч юм уу те. Одоо тэмүүлэн шиг ийм сонин содлон сонирхолтой бас ийм кейсүүд бол байдیں۔ Тэгээд одоо яг энэ хүн тэдний л нэг юм байна. Тэгээд энэ дэр бол ийм тайлбар авч бас болох юм да. За нийтдээ амьдралдаа яг хэдэн хүнтэй өргөжсэн бэ? Хэдэн экстэй вэ? 2. Тий. 6 настай өргөжсөнийг тооцоо. Тооцоол тоолоо. Хотлаа. 2 л байгаа. Үйдгүй тооцохгүй бол тий би 2 хоног л нэг охинтой өргөжсөн 6 настайдаа тэгэл амар хамт бол үзчихмэлцэл байга үлээл хөт. Тэгэхээр юу ч тооцохгүй тий. Уус бага насны хэрэг үерхэл тооцно гэж бол байхгүй дээ. Тий тэгэхээр 2 л. Би ихтэй ингэж бодод чиний хоодоо ингээ 2 гэж юм. Миний хоодоо ингээ 3. Хөөгч чи ямар их юм бэ? Цогтлаа. Ихэж. Ер нь биднийх ингээ амар цөөхөн байд юм байна. Ялангуяа ингээ ер нь генерашнээр харахаар ер нь цөөхөн байд юм лээ. Тэгээд яагаад ингэж ер нь их байх ёстой гэдэг зүйл бидний толгойд ингээ суудсан юм бол гэдээ бас боддоо шүү дээ. Би үнэхээр л эсвэл яг ингээ хүн хайрлах чаддгүй хүн ч болов уу гэд. Тийм заримдаа боддоо шүү дээ. Ахнарын үе мууийнх нь хүмүүс бол амар юм ярьж байгаа юм. Пүү тэдэн үнтэй гэл. Тий. Миний бол өмнө нь угаасаа юу жоохон багт нэг тэгээд араас нь шууд нэг урт хугацаанд орцсон болохоор тэгээд нэг амар тэгж юу яах надаа өөр хүн хайрлах завсар зээн бас нэг тийм амар дундуур бол гараагүй гэж. Тий. Адилхан юм байна. За тэгвэл за 2x-тэй юм чи мэдээж сайхан 2 урт хугацааны дурлал хайр байна те. Тэр яг үерхэл дээр ч одоо мэдээж ингээд одоо чамд бас ингээд нэг юм өөрийгөө татах зүйл гэж байгаа шүү дээ. Чамд ингээд өөрийг чи одоо нөгөө хүнийг ингээд татах. Тийм тачаангуу нэг тийм мэнли ч гэдэг юм уу эсвэл ингээд би заримдаа юм амар игдүүтэй байд юм аа ч гэдэг юм уу те. Эсвэл би ингээд амар хөвгөлтэй байд юм аа гэдэг ч юм уу. Яг тийм чамд одоо яг өөрийгөө илтгэх хамгийн чиний тачаангуу зүйл юу вэ? Яг би хэсэгч байж болно эсвэл яг өөрийнхөө тэр нөгөө нэг зан ааш амар дээрч үт юм уу? Наа ингээд жоохон заримдаа ууртай болчихор ингээд татдаг юм аа ч гэдэг юм уу.
Тийм хайр бас вэ шүү дээ. Ноцтой бас тий. За зөв юм болоо. Би чинь фаны талаас бол нэг амар тэгж учиргүй инээлгээд Инээлгээд байхгүй. байхгүй. Тэгэл ингээл ягаад гэдэг юм болох. Учиргүй ингээл араараас нь жөглөөлөө тэг юм бол бас байхгүй. Яаж хүндтаад байна? Нууцаас овалцтай. За юу юм болоо? Юу вэ? Айгу Чиний нэг ашигладаг нэг юм хайк байна да. чинийх юу вэ? Надаас асуугаа. Чамаас ингэ барь. За би мань бол ингэдэй. Асуулт байна юу лээ? Хамгийн чиний хамгийн За тачаангоо хэсэг гэдэг. Би бол бие хэсэг гэж бол боддгүй юм зөө. Яг хоёулаа ихтэй нуруу гэж хэлж болно. Ер нь бол За. бие хэсэг гэх юм бол тий ярилцаа дүн шинжилгээ гараад байгаа юм ааш. Тэр нуруу бол байж болж байна. Эсвэл би ингээд яриа гэх юм уу? Одоо ингээд нөгөө үдэг арай илүү ингээд юм ярьж яриа өдөж байдаг гэх юм уу? сайн ярьж чаддаг гэсэн юм байна тий. Мэдгүй би бол тэгж л боддог. Ингээд хүмүүс бас тэгдэг маа. Заримдаа наа жоох юм ярьдаг чи өстө доо могаа гэдэг. Тэгдэг. Татдаг юм. Юу юм бол мань бас яг сайн мэдгүй. Юу гэдэг. Би бол тэгтээ айгу гоё уралтай юм а гэж сонсчихсон. За тэрийг хэлээд явах. Ороолоо. Тий. Тэгэхээр бас эмхтэй хүн ч гэсэн бас яад юм шүү. Нөгөө хүнийхээ бас ингээд гаднах төрхөнд те. Яг энэ нүдэнд харагдахаас зүйлт нь бас ихний ээлжинд ингээд шууд татагддаг юм. Харин тийм. Гэтэ би яг асуултын хариултанд яг оновчтой хэлж байна. Уруулаарч дан татанч гэж байхгүй л. Эсвэл ийм бошно. Халамжтай гэдэг ч юм уу те. Тий. Бас яг халамжтай юм шүү. Байж Байгаа. Хэрэгтэй үедээ байна. Тэгтээ учиргүй байн харамлаад иж халамжлаад иж чадахгүй тий. Завгүй хоёр ч өөр л дөө. Тий, завгүй үе байна. Тэг чадхаараа л хичээдэг гэх юм уу? Тий. Ер нь гэхдээ яг хөө тэгэл зам маань л байгаа байдал маань л татвал татан татахгүй бол татахгүй байхгүй. Би өөр ингэж нэг амар тэгэж ийм надад нэг ийм чанар байгаа шүү. Би чамааг ингэж энийгээрээ ингэж чадна гэж нэг амар бодож байгаагүй юм байна л та. Бүр нөгөө нэг тийшээ уулан дээр гарцаа одоо орон судлаа юм харж байгаа юм шиг чи бүр яг тийм юм шүү дээ. Плюс нэг тийм тодорхой юм байхгүй байгаа зү ингэ. Одоо тий ингэ мэдгүй ингэ нэг яг. Эсвэл тэгж аагүй байна. Оновчтой юм байхгүй тий. За. Тэгвэл тачаангүй юм байхгүй юм байна. Дараагийн асуулт. За. Залуу хүн үү эсвэл эгчмэд хүн үү? За энэ дэр бол ер нь залуучууд хоёр багт юм да. Ялчгүй тэгэл. Яг насны хүн залуу. Залуу. Тий. Тэг яг насных гэдэг чинь ер нь залуудаа орчих шүү бро. Тий, залуу хүн л юм. Би угаасаа нэг өөрөөсөө ихч хүнтэй ямар нэгэн байдлаар тий хизээ нэг үсгэж байгаагүй. Тий. Сайн мэдэхгүй. Тэгэхээр дандаа залуу л миний хувьд бол юу жоохон ч бас байгаагүй. Жоохон ч бас байгаагүй. Ер нь л үе. Тий, дандаа үе. Миний хувьд бол янз янз би ч одоо амьдралын ингээд ирээдүйн бараад их тоолч юм да гэдэг шиг янз янзын юм үзлээ гэдэг шиг. Ер нь бол энэ үерхлүүд маань болохоор нэг ингээд амарч биш л дээ. Гэтэ миний хувьд яг тодорхой би ч тэр үед жоохон байсан гэж бодож надад тэр 2 жилийн зүрх өмөр гэдэг ч бол амар асар том юм байгаа байхгүй. Тэгээ нэг ингээд ихч байж байгаа ингээд үе болоод тэгээд одоо нэг жоохон дүүч юм шиг дээ. Тэгээ миний хувьд бол тийм жоохон дүү мэг тий. Дүү гэдэг нь бас яг үе орчин. Тий. Хэдэн насаар дүү гэсэн үг? Одоо нэг ивэл гээд нэг сайхан үг. Мэдгүй нэг за тэр бол хамаагүй надтай ингээ гол нь яг сэтгэл зүрхээрээ ингээ нийлээд гоё юм ярьж илдэг насчтай одоо яг гэхдээ бас бүр амар жоох охинж байсан шин тий бас нэг амьдралын ухаантай хүн байвал бас зүгээр шүү дээ. Би ч одоо 7 ч одоо 26 хүрэх гэж шүү дээ. Би 25 хүрсэн. 26 25 гайхалтай нас тийм ээ. Одоо ингээл мүдгэн 30 хүрэх гээл явж л юм дээ одоо мэдгүй. Сайхан нас шүү дээ. Ер нь юу ч хийе суугаад байгаа. Юу ч. За. За тэгвэл яг сонирхдаг одоо тайпны эмэгтэй одоо насны үед бол тийм юм байна тий. За. Үерхчихсэн хүн нь бол яг мэдээж хоёр юм байж заяа. Болцоо бол хийжсэн баг. Тэрнээс олон удаа. Тий. Тий? Болцоо бол зөндөө хийсэн биз дээ. Энэ дээр бол хүлээн зөвшөөрнө биз дээ. Тий. За. Тэгвэл яг хамгийн
сайн одоо сайхан сэтгэлтэй өртсөн болцоо болон одоо хамгийн ийм нөгөө нэг сэтгэл муутай одоо юу гэх юм ингээд бүтлгүүдсэн фейлдсэн болцоо гэж байгаа шүү дээ. Чи тэгвэл яг фейлдсэн болцоогоо эхлээд нэг яриач сонирхолооч. Яг тийм болцоо яг юу болж вэ? Дахиад нөгөө зэрэг гарах гэдэг ингэсэн. Тэгээл дурдж байгаа юм шиг байна. Ингэж дэшээ би. За тэгвэл яг өөрийнхөө яг бүтлгүү болцооныхын түүхээс олцож. За. Нэг охин байсан юм аа. За Гайхалтай. Тэгээд хоол идэхийн өмнө над руу нөгөө нэг зүгээр суужсэн чинь хуушур өнөртөд эхэлсэн. Тэгээд над руу хуушураар хэрчээсэн байсан. Юм бэлээ. Тэгээд би тэр дөрөв цааш дахиж угсаа уулзаагүй. Гэхдээ зүгээр шүү дээ. Би бол нэг юм боддоггүй юм шиг. Энэ жаа. Тэгэл дурандсны шин бас айгүй мэдээлэл олж авлаа. Гэтэ одоо яах вэ те? Тэгээд чи одоо хүний одоо байгаль нэг солиорч надаа. Одоо бүр мэдрэл муутай болчихсон. яалтай хэлээ тийм. Одоо орон гээ яриа солиорч. Одоо хүний биологийн одоо тэгээд хийдгэл зүйл юм да. Харин тий. Чи яагаад дахиад олзаа вэ? Гэхдээ яах вэ бодогдоод байхгүй юу? Тэр үнэр чинь гардггүй юм байна хамарнаас. Хоошурны юм. Тийм хамарнаас гарна бодлоос гардггүй юм. Хоошурны юм. Тий. Хоошурч. За студио бити заваа юу болчиход. За ийм юм байна. Яг миний хувьд бол би яг ер нь яг ийм юутай болчлоо тий. Өөрөө хариулдаг ба. Яг асуулт суугаад тэгэл наалцчаа орц зүрж суугаад нүүдэнд яг хариулаад яг ийм юмтай болчлоо. Ийм системтэй болчлоо. Одоо яг яриа та миний бүтлгүй болцоо байхгүй тий. Оо вау. Болцоо байхгүй тий. За. Би ер нь хүнтэй нэг амар болцоод ээдэггүй. Тэг ер нь хүмүүс ч мэдэх бахтай юм чинь 100%-аас болцдог юм даа гэдэг. За. Тэг мэддэг хүмүүс найз нөхдөд ч юм уу те мэдэх бах та. Гайхалтай. Гэхдээ болцох би нэг болцох гэдэг зүйлийг би нэг амар чухал зүйл гэж боддог байхгүй. Нэг юм. Яг юм амар зорьсон үнтэйгээ би болцох хэрэгтэй гэдэг ч юм уу. Тэгж бол боддог шүү дээ. Гэтэ яг тэрэн дээр чи нөгөө жоохон туршлага гэдэг юмнуудаас ярьдаг хэл та тий. Хэрэг чинь. Тэ цаа өнөртөд эхэлсэн шүү. За тийм болил доо одоо яах вэ? За. Дараагийн асуулт. За болцооны түүхийн хувьд бол тийм байт юм байна. Мэдээж яг хүний амьдралдаа сайн сайхан болцооны түүх болоо гэдэг. Би чамаас нэг тийм аим сайн сайхан юм бол асуумааргүй байна одоо. Тэгэхээр ингээд муу болцооны түүхөр өндөрлүүлчихье. За. Дараагийн асуулт. Сая 2025 он гарсан тий. Тэгээд он гарахтай зэрэгцээд бол Тэмүүлэнгийн хувьд ихний ээлжинд бол бичлэгээ цацсан. Тэг чи яг он гарахын өмнө л дараа нь л яг дараа нь цацсан тий. Тэр бичлэг бол цацагдаад тэгээд мэдээж бичлэгийн хувьд бол хандлт их авсан, мэдээж тэр жоокнуудын хувьд бол маш их хандлт авсан тий. Ер нь бол оныг гараад одоо яг он гарч байгаа тэр үе болохоор би ингээд чиний хувьд ингээд аюу амжилттай эхэллээ гэж бол харж ирсэн. Харж ирсэн. Тэгээд тухайн яг тэр үйл явдлын дараахны зүйл тохиолдсон тий. Мэдээж яг нэг одоо яг юу гэж хэлмээр юм бэ нэг тийм үйл явдал бол тохиолдсон. Тэгээд нэлээд одоо дуу шууган одоо олон хүний одоо асуудлуудын одоо тийм амны бай болсон. Нэг тийм юм болсон байгаа даа. За тэгээд чи яг тэр үед яг сэтгэл санаа чинь болохоор яг ямар хөө байсан бэ? Чиний яг өөрийг чинь одоо баримтлж одоо одоо өөртөө одоо ингэ баримтлж явж байгаа сэтгэл зүг гэж байгаа шүү дээ. Би ингээд одоо тууштай байх хэрэгтэй гэдэг ч юм уу те. Би ингээд одоо юм шантрахгүй байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Одоо тэр бүх зүйлс ингээд чиний сэтгэл зүйд яг яаж нөлөөлсөн бэ? Яг уу айгу гинтийн л байсан л та. Гинт ерөөсөө тиймэрхүү нөгөө юм болно гэж бодоагүй, үйл явдал болно гэж бодоагүй. Гинт тийг гараад ирсэн. Тэгээд жоохон шоконд орсон л та. Тэгээд нэлээ ер нь жоохон гайхсан байдалтай байж хагаад. Тэгээд ерөнхийдөө айгу болчоод байж байна. Яг тэр нөгөө нэг шокны байдал гэдэг чи одоо гів гинтл ингээд тохиолдод ирж байгаа шүү дээ. Чи бол ерөөсөө өөрөө бол мдэггүйсэн гэсэн үг шүү дээ. Өмнө бид тэр ерөөсөө ярилцааг хүссэн байсан гэсэн үг байхгүй. Тэгээд тиймэрхүү талаар тэгээд ер нь бол буруу ойлголцол байсан гэсэн. Би бол чамаа бол тэгж л бодод байна л да нэг өмнөх байсан үе шигээ ингээд нэг амар гоё ирч хүчтэйгээр те тэгж бас яг
100% ажиллаж одоохондоо бол хараахан чадахгүй баг гэдэг. Яванда чамааг ингээд яг энэ процесс нь илүү ингээд явагдаад чамааг энэ зүйлээс ингээд бүр мөсөн ингээд салаад цаашдаа гоё явах байх л гэж бол бодож байна. Тийм бах. Мань ер нь бол яг он гараад нэг жил гарангийн төлөвлөгөө байсан. Тэгэхээр одоо ер нь бол арай хойшлох. Тэ арай хойшлох уу нөө өөрчлөгдөж тарах нь байх нь. Би бол тэрийг одоохондоо саялж мэдэхгүй л. Гэтэ тэгж өөрчлөгдөх байх гэж бодож байна. Дараагийн асуулт. Амьдралдаа хийж исэн одоо өнөөдрийг хүртэл яг чиний амьдралдаа хийж исэн хамгийн зөрөгтэй юу юм балаа? Дахиад бодоод эхлэв. Юу юм бэ? Би тэгж бодож байна. Яг зөрөгтэй л байсан л та тэр үедээ би нөгөө ер нь комеди хийн гэж бодож Нью-Йорк руу явж исэн тэр үе ба. Тэг би очиж гадаадд яг хийн гэ тий хийж чадаагүй. Учир нь нөгөө нэг айгу завгүй байсан л та нөгөө гадагшаа очихлоор нөгөө таньдаг хүн байхгүй. Тэгэхээр ямар ч тусламж байхгүй чи амьдралаа өөр авч явах хэрэгтэй гарна. Тэнгууд нөгөө бороо гიშгч юм бол бас болохгүй байж тараад тэгээд ер нь бол ажиллаа хийхээс арга байгаагүй. Тэгээд комеди бол хийж амжаагүй. Гэхдээ тэр бол айгу зөрөгтэй байсан гэсэн боддоо шнэ та. Зүг. За UB comedy-гийн хамгийн муу комедиан юм. Өөрийгөө оруулахгүй шүү. За хамгийн муу гэдэг нь одоо ямар ч л тоног гэж болно шүү дээ. Тий ер нь бол хамгийн сүүлд орж ирсэн комедиан бол хамгийн муу байх магадлал айгүй өндөртэй. Тэгээд нэг хүн байгаа. Хамгийн сүүлд орж ирсэн. Бичлэг нь орсон байгаа юу? Тий сая тэнгисгээд ахаа сайхан уржигдэр үлээ бичлээд цэцсэн. Бас өөрөөхөө харгалаад ингээд өөрөөхөө бичиж шээ. Логикийн дагуу бодох юм бол тийм байгаа шүү дээ. Тийм ээ өөрөө л ингэж муу зоо гэж боддог юм байна. Мань би нэг өөрөө угаасаа. За тэгвэл асуултаа бүр дахиад нуглахыг заяа. Нуглал. Чамааг яг тайзан дээр гарч эхэлдэг болсон цагаас хойш. За. Яг цагаас хойш биш. Яг тайзан дээр гарч эхэлж байгаа тэр үед байсан хамгийн муу комедиан юм бэ. Чи өөрийгөө оруулахгүй. За одоо хариултыг сонсъё. Яг мэдээж яг хэлчихсэн юм чинь мэдээж чи бол өөрийгөө хэлж байгаа шүү дээ. Тий. Тодорхой ойлгомжтой. Тий. Тухайн үед бол яг чи юус те. Харин чи өөрийгөө орохгүй яг ороод за би амар хурдан энэ үнийг гүйцчих юм байна да гэд яг бодож ирсэн. Тэр хүн л мэдээж хамгийн муу байгаа шүү дээ. Гүйцэгдмээс биш нэг аймаггүй. За. Гүйцэдээсэн хүн чинь байгаа лөө байхгүй л яадаг үлээ гэж та. Тэгээд миний дээр байсан хүн нөө ангарах байна. Тэр үед. Тэг буцааж энэ дээр гарсан юм. Гэхдээ тэр үед угаасаа би нөгөө тайзнаар гарч ирсэн. Тэнгууд UB-д орсон байсан хүмүүсээс хамгийн сүүлд орсон. Тэ ангарах. Ямар зүгээр яг логикоор нэгэ бодоод хариулаад яадаг гэсэн. Манай ангарах байх. Гэхдээ надад бол таалагдсан. Мундаг. Тэр ялангуяа тэр сүүлийн одоо нэг 2 3 бичлэгүүд нь бол бүр амар тасархаа шүү дээ. Тийм цаашаа амар. Бүр яасан ч энэ би л нэг анх санхүүдийн засгийн сургууль дээр одоо баяраачин бас өөрөө нэг комеди клубтай байсан шүү дээ санхүү дээр. Би байсан шүү. Тийм үү? Байсан шүү. Санхүүгийнх дуу. Тэнд байсан чи 19 оноос хойш. Тийм үү? Тий. Санхүү дээр зөндөө очиж тоглолт хийчихсэн шүү. Тэгээ тэнд нэг урилгаар нэг UB comedy-ийнхаа ирж исэн. Тэгэхэд яг ангаахыг анхаа сонсч хүү энэ үуч бас нөгөө нэг жоок ярьдагхгүй нөө. Манай хамгаалагч хийгээд тэгсэн чинь наваг ингээд ингэчтэй тэгэж яадэ маадэ ингээл нөгөө нэг бүжгэлсэн чинь яасангүй маасангүй гэл. Тэгээ тэр жоокийг сонсчлаа бас яг амар тийм юу юмртай хүн байна гэж бол бодож ирсэн. Тэр энэ хүн бол толгой дээр нь дэвсэл гараад ирсэн юм байна. Тэгээ хэдий хэр хугацаас ачаасан. Гүү шүү дээ би дэвсэж гарсан цаашаа. Цааш угаасаа сайн шүү дээ. Бид хоёрын юунууд арай өөр. Тий. Тэгвэл яг тэр үед л бодогдчих. Тэгвэл за чиний хувьд тэгвэл тэр үед тэгээд ингээд ангаах байсан юм те. Гэтэ чиний хамгийн хурдан яг дээр нь гарсан хүн юм бэ? Яасан хэцүү асуулт. Заавал нэг хүн хэлүүлээ. Битгүй. За тийм байх л те. Эзэлж байгаа одоо гараанд тайзанд гарч байгаа тэр хугацаа арай илүү болж малаа л тэгэл. Гээ одоо тэгээд би ч яг дээр нь гарсан гэж ярихад айгүй. Дээр нь дэвсээд гарсан юм бэ? Дэвсээд гიშгээд гарсан юм. Тэгэл атаста бүүмэтэй. Бага да. Ер нь тэгэл
гайгүй чанартай хийж байгаа юм хийхэд бол тэгэл гайгүй л Бүгдийн дээсээ гарчтай байна гэж. тий тэгээ болох нь болох байлгүй те тий. Хамгийн ихэнд яг хиний дээр гарсан. Одоо өнөөрөө тайцтай шүү дээ зааж. Яа тийм ба мэдхгүй дээ. Ангарах ах юм болов. Яа би алсаа ангарах. Тэгж бодд юм чи. Үгүй. Яа тэгж бодд юм. Яг чи сэтгэлээсэн шүү дээ. Нэрэл халах асуултуудаа асуудаг залуу шүү. За тэгвэл яг орчоод бол өөрийнх нь хамгийн дээрээс үн нь бол комедиан гаргах байсан юм байна. Тэгээд хамгийн хурдан бос дэвслээд гарсан хүн нь бас ангарах байсан юм байна. Тэгээд одоо таргетлж байгаа ерөн зорьсон хүн чи хэм бэ? За үз. Ангарах лав биш. Тий. Чи ч одоо ардаа үлдсэн шүү дээ. Хэдийн ардч олцсон ба. За дараагийн одоо яг олцсон байгаа юм. Интэл яг маань үзээдтэй шүү дээ. Энээс л илүү юм болоо тийм. Манай баяраа юм болоо. Манай баяраа юм сайн байгаа. Тэгээд энэ баяраг бол зууцсан байгаа юм шүү дээ. тийм манай найз тэгэхээр за баяраа чи нэлээд өндөр хүний тэгээ том биетэй хүний хараанд одоо орчичтэй одоо яа. Даваалгах ч нэг илүү байгаа одоо яалтай. Яг уу тэгээд явандаа бас мэдээж амжилттай явж ивэл бас гоё те. Адилхан бас нэг үеийн комедианууд ингээ хоорондоо бүгдээрээ адилхан дэвшээ гарч ирж ивэл бас үзэж байгаа хүмүүсийн хувьд бол мэдээж сэтгэлийн хувьд бол гоё зүйл. Тийм шүү дээ. За ийхүү бас тодорхой хэсэг цаг минут хугацааг тэгээ миний энэхүү одоо шоуд надад ярилцаж одоо нандин үнтэй цаг хугацаагаа зарцуулсан Тэмүүлэндээ баярлалаа. Тэгээд аль болох чадлаараа бас нээлттэй бас өөрийнхөө ярилцсан. Тэгээд энэ бүгд чинь бас надад бол маш талархууштай санагдлаа. Тэгээд баярлалаа. Мэдээж 2 дахь дугаар дөнгөж явж байна. Тэгээд би бас яг хараахан сайн бас болоогүй байна. Гэтэ аясаараа бас яг цаашдаа ингээд дугаар өнгөх тусам улам илүү бас хичээнэ. Тэгээд чамд ч гэсэн бас яг цаашдаа чинь яг энэ ажил үйлс ирээдүйд нь одоо тэр бодсон байгаа төлөвлөгөөч нь бас ямар нэгэн байдлаар хуцаа алдах гэсэн ер нь бодсон зүйл ч бас биелээсэ гэж бол хүсэж байна. Тэгээд сайн сайхныг хүсье. Тэгээд нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. Тэгээд гарын бэлэг байгаа. За. Гарын бэлэг өгөх нь вэ? Алгаа авсаа байж байгаа. За яах нь те. За гарын бэлэг байгаа. Манай пицца хатас бэлдсэн. Хоёлоо задлаад үзчихье шүү. Ингээд онгойлгочдөг. Ингээд дээр намын ингээд онгойлгоцсон. За. За дотор нь юу байгаа вэ гэхээр за энэ болохоор бэлгийн карт байгаа. За. Манай пицца хатас бэлгэлж байгаа пицца хатын салбарууд дээр ашиглах боломжтой. Ийхүү бэлгийн картууд байгаа. Эндээс ингээд бэлгийн карт нь байна. За тэгээд мэдээж одоо жоок мөк юмудаа одоо тий бичиж бол мэдээж дэвтэр хэрэг болох байх. Тэгэхээр бас дэвтэр хэрэг болж олдог учраас эндээс ингээд хөөрхөн харж байна. Ингээд нардаа чи ингээд нааж магаад эндээ тэрийг ярина гэдэг ангарах тэр ингэж дэвссэн мэлсэн гэдэг. Юмнуудаа бичиж болноо. Ингээ сайхан дэвтэр бол байгаа. Баярлалаа. За энэ мэдээж стикер байгаа. Стикерийг бол тэгээд юм дээр бол ашиглаж болно. Тэгээд энийг бол бас ер нь лаптоп дээр ч юм уу те зарим хөөрхөн юмудыг хагаа авчихгүй юу? Тийм. За энэ юу юм өөр газар дээр зарагддаг өсгөл зөвхөн тайлбар өгч байгаа юм. Мэдгүй чи залгаа асуучихгүй. Би ясаа хэлж мэдэхгүй. Надад бол тэр талаар мэдээлэл өгөөг байхгүй. За ойлголоо. Катар зарагддаг нь бол мэд. За энэ бол аяг байна. Аягны хувьд бол мэдээж аяг. Тэ энийг өрч одоо цай яаж уудаг гэдэг байна. Энэ бол оцсныхаа арт хийдин да. Ring. За. Ингээд юу ч үзүүлээд байгаа. За, энэ нэрхийн бичиг байгаа. Энэ нэг чи яг юу гэж бодож байна? Энэ амар сонио. Би бол чамаар бол өөрөө чинь доторх нь харахгүй шүү та. Юу ланчны юм шүү. Би надаас бусд нь бүгд шууд мэдээд байгаа байхгүй мөн? За. Нөө одоо би бол хоолны савны цүнх гэх юм уу. Гэтэ энэ хамгийн гол нь онцлогтой. Дотроо нөө дулааны хадгалдаг. Оо баярлалаа. Тий, ер нь бол гадаа шууд барай явахад бол тохиромжтой ийм бэлэг байна. За мэдээж мөн манай мини пицца хатын мерч бол энэ сайт нь хэдэ? 3XL гинэ жан хаалтай. Мерч мөн байгаа. За ийхүү бэлгийн карт байгаа ингээд юм доосон. Бэлэг нь бол ийм байна. Тэгээд нэвтрүүлэгт олцсонд баярлалаа. Тэг гарын бэлгээ ингээд гарт олцсон. Одоо явж болно. Нэвтрүүлэг дууслаа. Тэгээд энэ хүртэл хамт өсөө үзсэн. Хотлоо. За хамт ярилцсан. Тэмүүлэндээ баярлалаа. Ингээд сонирхолтой дугаар болох гэж хичээлээ. Тэгээд дараагийн дугаараар эргэн уулзцгаая. Тэгээд энэ эпизод 2 байлаа season 3-ын дараагийн дугаараас удахгүй цацагтнаа бас сонирхолтой зочоо оролцуулна гэж бол найдаж байна. Баяр та. За. I don't jump out of the joy. Oh boy.
I thought you're my good to joy.